Сайн байцгаана уу, guys? Жижи Зүүнэ Мижта Монголиогийн YouTube channel тавтай морил. Энэ видеонд яаж Elruby-гийн бүх хамгаалагч нар унгаагаад баригдахгүй байх тухай гайд юм. Соло хийж байгаа бол нэг хамгаалагч нар унгаагаад байх хэрэггүй байдаг. Хэрвээ яаж соло хийхээ мэдэхгүй бол миний өмнөх видеог үзээрэй. Бүгдийг дэлгэрэнгүй харуулсан байгаа шүү. Гэхдээ duo хийж байгаа үед агуулгууд онгойлгодог карт хамгаалагч нараас унадаг. Тэгэхээр би энэ видеон дээр яаж хаана ба хэзээ хамгаалагч нарыг халаад түгшүүр зарлуулахгүй байх тухай харуулах болно. Ингэснээр та хэд маань хэрвээ карт нь унахгүй байгаад байвал ямар хамгаалагчийг яаж унгаахаа мэдэж авах юм. Мөн түншлэн гол олзоо авчаад ямар ч асуудалгүй агуулгуудаа авахад байж болно. За, эхлээд манай page ийн тухай сонсчод бичлэг рүүгээ орцгоё. Читата онлайн тоглох дуртай, шинэ машин үйл хөдлөл авах гэтэл байнга мөнгө нөрөхгүй байна уу? Тэгвэл манай page ороод үзээрэй. Манайх бүх төрлийн консоль, PC үйлдвэрүүдтэй хурдан, хям чанартай бүсийг санал болгож байна шүү. Өдөржин гэрээнд сууж байснаас манайхаас хямдхан бүс аваад хүссэн бүхнээ аваарай. Хэрэгтэй бүх link үүд description-д байгаа шүү. За, Elruby-гийн ордон руу гарч ирээд